Монгол улсын ерөнхийлөгч хүнсний хангамж, аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд хүнсний үйлдвэр лабораториудад ажиллалаа. Ерөнхийлөгч ирэх 5 жилд малын өвчингүй эрүүл бүс болгохын тулд төрөөс бүхэл дэмжлэгийг үзүүлнэ гэдгээ илэрхийллээ. Ухааны хүнсэн тэрглэж байгаа мах эрүүл ахуйн шаардлага хангаж байгаа эсэхэд олон нийт эргэлзээтэй хандаж байна. За хүн амийг эрүүл махаар хангахын тулд мал эрүүл байх шаардлагатай гэж эрдэмтэн судлаачид сануулж байна. Зөвхөн 2021 онд мал амьтны гоц халдварт шүлхий мэлзэн цэцэг болон Монгол оронд гарч байгаагүй үхрийн арьс товруулдах өвчин гарсан. Тэгвэл ойрын 5 жилийн хугацаанд малын гоц халдварын өвчлөөс эрүүл 50 байдлыг тогтоох зорилгоор мал эрүүлжүүлэх 3 шатны хөтөлбөрийг хэрэгжүүлэх, хүнсний аюулгүй байдлын баталгаа, хяналтыг сайжруулах, итгэмжлэгдсэн лабораториудын хүчин чадлыг нэмэх, анхан шатны мал эмнэлгийн байгууллагуудыг бэхжүүлэх, ажлагчдын ажиллах орчин нөхцөл, цалин хөлс, нийгмийн асуудалд нь анхаарах зэрэг дэмжлэг үзүүлэхийг эрдэмтэн судлаачид хүслээ. Монгол улсын хэмжээний 5 суман дээр шүлхийн асуудал байгаа. Яг бид тэр сумын хэмжээнд, багийн хэмжээнд, аймгийн улсын хэмжээнд бол голомтуудаа бүгдийг хумаад авчихсан. Одоо яг хотын айлын сүргийн төвшинд тухайн айлын малыг шүлхийгээс эрүүлжүүлэх вакцин жуулах 20 цаг тавхины ажлуудыг хийнэ. Одоо бид тэр энэ хэмжээндээ шүлхийн өвчин, бус өвчнүүдээ өөрөнгө хяналтанд авсан гэдгийг танд хэлмээр байна. Монгол мал эрүүл байвал монгол хүн эрүүл байна. Мэдээ ч энд утга хуцааны хүч хөдөлмөр одоо эрдэмтлэгний ажил янз янзын асуудлууд хэрэгтэй байна. Гэхдээ бидний 5 жилийн хугацаанд бол үндэс суурь бүрэн тавьчих байх гэж бодож байгаа шүү дээ. Бодож байгаа тийм ээ. Тэгэхээр цааш нь одоо нэг 10 15 жилийн хугацаанд Монгол улс бол одоо эрүүл бүс болох одоо бүрэн боломж нөхцөл одоо манай улс байгаа гэж хэлж бодож байна. Энэ бүхэн та бүхний мал хүч хөдөлмөр төр засаг эрдэмтэн судлаач нар дөрөвний таны ярьж байгаа малчид малын эмч нар одоо бид бүхдээ хамтын ажиллагаа одоо их чухал байна. Энэ бол улс орны үндэсний аюулгүй байдлын хамгийн тулгымдсан бөгөөд шийдвэрлэх ёстой хамгийн чухал асуудал гэж би төрийн дөрвөн хувьд ойлгож байгаа. Тэгэхээр энэ чиглэл зүгээр хамтарч ажиллая. Энэ лабораторийн тухайд гэх юм бол ажиллах нөхцөл нь хүнд боловчрог маш бага цалинтай. Бараг дунджаар нэг 500-600 мянгаг сарда авдаг баг. Тийм учраас энэ улсын хэмжээний үндэсний их сайн лаборатори байх ёстой гэдэг үднээс нийгмийн талын асуудал тэр цалингийн ирээтүүдийг бид нар өөрчилж иж энтхийн одоо лабораторийн оншлогч нарыг эрдэмтний төвшөнд тодорхой төвшөнд гарах ордонгийн бид нар хүлээх ёстой. Дээрх асуудлыг үе шаттай шийдвэрлэж ирэх 5 жилд малын өвчингүй эрүүл бүс болгохын төлөө хамтарч ажиллана. Үүнд төр засгаас боломжит бүх талын тусалцаа дэмжлэгийг үзүүлнэ гэдгээ Монгол улсын ерөнхийлөгч энэ үеэр илэрхийлсэн юм а. Дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллага Монгол улсыг үхрийн цээж өвчний байгалийн халдваргүйг олон улсын хэмжээнд баталгаажуулах шийдвэрийг гаргасан байна. Цаашид нийт нутгийг Ямааны годрон өвчнөөр 50, Өмнөгов аймгийн мал сүргийг Бэрцлээ зөвчнөр 50, Дархан уул Сэлэнгийн аймгийн үхрийн сүргийг сүргээ, Лико зөвчнөр 50 болгохыг баталгаажуулах зорилтыг тавьжээ. За улсын мал эмнэлэг Ариун Цэврийн төв лабораторийн шинжилгээнд давхарцсан тоогоор 450 гаруй төрлийн танд төхөөрөмж, 750 гаруй нэрийн онцлоор урвалж бодис, 850 гаруй нэр төрлийн туслах хэрэгт хүнийг хэрэгэлдэг байна. За илрүүлэх, онцлох, баталгаажуулах шинжилгээ жилдээ 40-50 мянган дээжинд улсын төсвийн хөрөнгө, төсөл хөтөлбөрийн санхүүжилт, аж ахуйн нэжийн захиалгаар гүйцэтгэв.